Ya. За өнөөдөр минь төргийа энэ тогтоолын төслийг одоо дэмжиж байгаа. Гэхдээ энэ дээр хамгийн гол нь нэг удаагийн энэ арга хэмжээ хэдэн жил үргэлжлэх юм бэ? За суд болохоор нэг арга хэмжээ зохион байгуулагдав. Энэ 9 сарын 18-нд энэ суд болох энэ эрсдлийг тооцож Монгол Улсын ерөнхий сайдад хүсэл хөрвүүлж ирсэн. Тэр үед энэ арга хэмжээг аваад асуудлаа шийдэд явсан бол өнөөдөр ийм асуудал гарахгүй байх байсан байха гэж бодож байгаа. За өнөөдөр ингээд 12 сарын 3 болж байна. За энэ тогтоолын төслийг батлах юм байна. Гэтэл энэ тогтоолын төсөл батлагдсны дараа тэр өөрсдөө бусад зүйлийг импортоор оруулж ирэхдээ гадаад зах зээл дээр үн өсчихтэйгээ олон асуудал яриа сууж байгаа бол хинтээ хариуцах тооцох. Тэр үн болох асуудал чинь дэрэгдэхгүй, өөрөг хариуцлагач яригдахгүй. Гадаад зах зээл дээр хомсдол үүслээ. Гадаад зах зээл дээр тариа будаа малын тэжээлийн үн өсөлтөө гэдэг энэ асуудлыг яриад сууж яхих бол энэ гаргасан шийдвэр чинь ямар шүр дүнд гарахгүй ийм нөхцөл байдал үүснэ. Энийн хариуцлага хэн хүлээх вэ? Энэ дээр бол тодорхой эзэнтэй, тодорхой өрөг даалгавартай, тодорхой шийдвэртэй байж бид өнөөдөр энэ улсын төсвийн хөрөнгөөр энэ хөнгөлөлт чөлөөлөлт үзүүлж байгаа энэ асуудал дээр харж ярьж шийдэх ёстой. Тэр өнөөдөр энэ хамгийн гишүүн ирээд байгаа шүү. Тодорхой үүрэг хүлээж иж энэ шийдвэрийг дэмжээ гэж биш тэр энэ хамгийн гишүүн санал нэг баг. Гэтэл өнөөдөр яаран сандран дараа дараачихаа эрсдлийг дараа дараачихаа цаг хугацаа тооцохгүйгээр ийм шийдвэр гаргачихад тэгээд улсын төсвийн татвар төлөгчдийн өчнөө олон сая тэрбум төгрөгийг зарчихад нөгөө хэрэглэгч нөгөө үнэ буулгах асуудал ямар ч үр дүн гаргахгүй ийм асуудал байсаар байна. Энд бид дүгнэлт хийх ёстой. Энд улсын хурлч, засгийн газарч, салбарын яамч энд дүгнэлт хийх ёстой. Бид өнөөдөр малын тижэл бэлтгэдэг, өвс тижэл бэлтгэдэг энэ асуудлууд